Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. Өнөөдөр би нүтгэрээ бахархыг бие даалтын хүрээнд Увс аймгаан танилцуулах гэж байна. Би хөдөө жахуй их сургуулийн эдийн засгийн сургуулийн статистик мэргэжлээр суралцж байгаа 1-р курсын оюутан Ванчингийн Эрдэнэ Сурам байна. За ингээд бичлэгтээ орцгооё. Увс аймаг нь Монголын баруун хязгаарт байдаг 69600 км-ийн газар нутагтай бөгөөд Улаанбаатар хотоос 1370 км-ийн зайтай орчдог. Увс аймаг нь 3 удаа нэрээсэлсэн байдаг. 1925 оноос 1931 он хүртэл Чандман уул, харин 1931-ээс 1933 он хүртэл Дөрөвдийн аймаг, 1933 оноос өнөөгийн Увс аймаг гэж нэрлэсэн байдаг. Увс аймаг нь 19 сумтай бөгөөд аймгийн төвийг нь Улаангом хот гэдэг. Манай нутгийн үзэсгэлэнт газрууд 1. Увс нуур. Увс нуур нь Улаангом хотоос 36 км орчдог Монголын хамгийн том нуур нь 1350 км гаг талбайтай. Уртаараа нь 84 км, өргөнөөрөө 76 км, гүн нь 12-оос 25 м, зарим талаараа 29 м хүрнэ. Увс нурд тог руу галуу, бор галуу, шар алаг нугас, улаан хүчүүд гэх 362 төрлийн нүүдлийн шууд зуны улиралд ирдэг. Увс нуур нь өвөлдөө хасах 58 градус хүрч хөтөрдөг, харин зундаа 47 градусаас халдаг. Энэ нуурын хөвөг тойрон дэс, зүүн говь, малчин, наран булаг, тариалан, түргэн, сагил, давс зэрэг сумын ард иргэдүүд нүүдлэн амьдардаг. 2. Хиргас нуур. Хиргас нуурыг завхан, наран булаг, цагаархан, малчин, хиргас сумдууд тойрон амьдардаг. Нуурын талбай нь 1407 км. Хиргас нуурын урт нь 75 км, өргөн нь 31 км. Нуурын хойд хэсэгт харт тэрэмсдийн Рашан хэмээн амралтын газар байдаг, харин зүүн хэсэгт нь Хэцүү хат хэмээн амралтын газрууд байдаг. 3. Хангохын уул. Хангохын уул нь Улаанбаатар хотоос 1160 км, аймгийн төвөөсөө 270 км. Хангохын нуруу нь 2205 км-ийн талбайтай, эртээр үеэс ургамал амтнаар баялаг гэдгээр алдартай. Өргөлн дуулга бөгөөд далайн түвшнээс дээш 2928 км өндөртэй. Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар Хангохын уул нь 2007 оны 7 дугаар сарын 26-ны өдөр төрийн тахилгатай уул болсон. 4. Гоожуурын хүрхрээ. Увс аймгийн ховд сумын нутагт архираа түргэний уулсын урд орчдог. Гоожуурын хүрхрээ нь 17 м өндөрөөс унана. Мөнх цас сүрлэг хад улаан номонд орсон. Нин ховор амтан амьдардаг. Ирвэс, аргал, янгир, буг зэрэг 20 зүйлийн амьтад байдаг. 5. Зураагийн хатны зураг. Увс аймаг Зүү хангаан сумын төвөөс хойш 14 км орчдог. Зураагийн хошууны өвөр талын 5 том улаан хатыг зураагийн улаан хад гин. Эдгээр хадууд нисэж яваа шувуу, мэт, дүрс, зөв, буруу, солбсон, дэгээ, сар, дундаа ац ихтэй, гурвуулжин, их үсгээр эхэлсэн мэт олон тооны цэг зураас байдаг. Увс аймгаас төрсэн алдартангууд. Монгол улсын Баатар Бэгзийн Гиваан 1926 онд одоогийн Өлгийн суманд төрж өссөн. 1946 оноос 1948 онд Ховд аймгийн төвдөх цэргийн ангид байлдагч байхдаа цэргийн эрдмийг чадамгаа эзэмшиж онц хилчин мэргэн буудагч шулаар шагнагдсан. 1947 оны 7 дугаар сарын 7-ны өдөр Монгол баруун хил хязгаарт халдан товтлсон Гаминданы булан эзлэгчтэй эх орноо торгон хилээх эрхлэхээр хамгаалан тулалдаж хожим түүний гавьяаг үнэлж алд хааж байсан заставыг улсын баг хурлын тэргүүлэгчдийн 1949 оны тогтоолоор түүний нэрэмжит болгон байлдааны улаан тугийн одонгоор нэхэн шагнаж ардын их хурлын тэргүүлэгчдийн 1971 оны 10 дугаар сарын 13-ны өдрийн зарилгаар улсын Баатар цолыг нэхэн олгож байна. Түүний хөшиг Увс аймгийн төв болох Байтгтын завсарт болгон гавьяаг нь мөнхжүүлсэн билээ. Монгол улсын хөдөлмөрийн баатар, бүгд найрамдах Монгол ард улсын спортын гавьяат мастер, спортын гавьяат мастер, хорлоогийн баян мөнх 1944 онд Хиргас сумын нутаг Бухтын ам хэмээх газар төрсөн. Эрдмийн зэрэг 1994 онд Монголын үндэсний бүхийн уламжлалт ба
барилдааны сурган хүмүүжүүлэх зарим асуудал сэдвээр сурган хүмүүжүүлэх ухааны доктор зэрэг хамгаалсан дэд профессор цолтой. Спортын амжилт үндэсний бүхийн оргинд 1962 онд аймгийн начин, 1963 онд Монгол улсын начин заан, 1966 онд Арслан, 1968 онд Авраг, 1961 онд Дархан авраг цол хүртсэн, 1900 их баяр наадамд арав төрүүлж 4 удаа шивгэрсэн, 27 удаа шивгэрж 23 чимэг авсан байна. Бүхийн чөлөөт барилдааны төрөлд 1972 онд Юмханы Олимпиас мөнгөн медаль хүртсэн. 1992 онд Ардын их хурлын депутатын сонгогдож ардчилсан шинэ үндсэн хуулийг баталснаар гадна Сүхбаатарын одонгоор 2 удаа шагналсан. Хөдөлмөрийн гавьяат Улаан төвийн одон, Алтан гац одон хөдөлмөрийн хүндэт медалаар шагнагдаж бүгд найрамдах Монгол Ард улсын Ардын их хурлын тэргүүлэгчдийн 1971 оны 9 дугаар сарын 10-ны өдрийн 45 дугаар зарилгаар спортын гавьяат мастер, 1970 онд ЗХО хуучнаар спортын гавьяат мастер, Монгол улсын ерөнхийлөгчийн 1992 оны 12 дугаар сарын зарилгаар хөдөлмөрийн баатарцоо хүртсэн. Монгол улсын баатар хөдөлмөрийн баатар Юмжаагийн зэдэн бол 1916 онд Давс зумын нутагт хандгайт гол хэмээн газар төрсөн. Боловсрол 1925-аас 1929 онд Чандман уулын аймаг дахь сургууль, 1929-с 1931 онд ЗХО-гийн хуучнаар Эрүүгийн хотод Монгол курс, 1934-с 1938 он Ирхүү хотод Сибирийн санхүү эдийн засгийн институтыг санхүү эдийн засгийн мэргэжлээр төгссөн. Цэргийн цол 1941 оны 10 дугаар сард Айрмын генерал, 1944 оны 4 дугаар сард Дэслэгч генерал, 1975 оны 4 дугаар сард Хурандаа генерал, 1976 оны 7 дугаар сард Айрмын генерал, 1979 оны 8 дугаар сард Монгол улсын маршал цолыг тус хүртжээ. Гавьяат цол шагнал. Ардын их хурлын тэргүүлэгчдийн зарилгаар 1961 онд хөдөлмөрийн баатар цол, 1966 онд улсын баатар цол хүртжээ. Одоогийн Увс аймгийн засаг даргаар Эс Батчиргал 2024 оны 11-р сарын 1-ний өдөр ажлаа хүлээн авсан. Харин иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргаар Батболд байдаг. Увс аймагт Шацраган, Хүйнүд, Гүзээлзгэн, Тошлоо, Анс, Зэдрэгэн зэрэг жимсгэн ургадаг. Бас Ховор аймтдын Өлгийн нутаг юм аа.